Сайн байна уу? Тэгэхээр бид өнгөрсөн хичээлдэр бол Vue.js-ийн гол элементүүдийг одоо загвар маягаар үтсэн. Загвар маягаар гэдэг нь хамгийн гол одоо сэтгэлгээгийн сурчул цаашид одоо бусдын эзэмшгэд маш амархан. Тэгээд одоо бид одоо Vue.js-ийн одоо нэгэн функцүүдийг энд бол функц одоо нэгэн одоо элемент одоо тэтгэрийн одоо дамжуулах чадварыг үзсэн. Ингээд одоо асуусан. Тийм үү, шууд машин лернинг руу орох уу, одоо дата сайенс руугаа орох уу, юу эсвэл React тэг үзэх үү гэсэн. Ихэнх одоо ирсэн саналаас бол React-ийг үзье гэсэн. Тэгэхээр React бол одоо Facebook руу Google-ийн нэг нь хийсэн одоо фреймворк буюу одоо програмчлалын хэл юм байгаа шүү дээ. За тэг өргөтгөл гэсэн үг тийм үү? Одоо энэ JavaScript юм аа өргөтгөл одоо. За энд Vue.js дээр бол одоо ингээл өөрийнхөө div-ийг аваад тэгэд script-ээр бол одоо хамг үлдлээ хийгээл энэ div гэсэн энэ JavaScript-ийн элементүүд рүү яаж байгаа вэ гэхлээр яасан. Энд байгаа одоо энэ хувьсгч таал одоо хувьсгч татгалсан одоо энд хийсэн тооцоогоор явуулж байгаа. Ийм л сэтгэхүйтэй. За, юу л бас адилхан. React бол. Тэгэхээр ингэж үзье. React руугаа ороод явчих. Яг л одоо сэтгэхүүн яах вэ гэхээр одоо энэ скриптер баах юм хийж байгаа л яах нь. Нөгөө JavaScript-ийн элементүүд түүнийгэл явуулна гэсэн үг. Нэг дугаар хурдан болон хоёр дугаар хувьсгчт нь бол одоо нэг акшнт хийгдэний энэ одоо хийж байгаа акшнт хувьсгчийн утга өөрчлөлгүүд бол энэ дээр одоо элементүүд байгаа энэ дээр хутгууд нь автоматар өөрчлөгдөнө. За тэгээд бас юу та нэмэлт өөрчлөлтийн одоо бас функцүүдтэй бид л энд бол ашигласан. Тэгээд программын ажиллагааг амархан болгоод дандаа нөгөө нэг юу нэ вебийнхаа элементүүд рүү одоо get element by id гэж энэ функцээр очдөг байсан бол энэ хувьсгчдад хийгээд ингээд очдгоо. За энэ бол яг л React дээр хадгалагданаа. За юуны өмнө React зэрэг за энэ байна. За энийг л уншаад одоо юу ячин шүү дээ. Одоо бидний өмнөсөн сурах хүчиг ба одоо босод цаашаа гүнзгэрүүлсэн юмыг бол одоо яг интернет гэдэг том номоос л одоо олж авдаг шүү дээ. За React. За ингээд ингээд React гэсэн байна одоо ингээд. За ингээд баха. Оршил тийм ээ. За introduction. За ингээд framework-ийн одоо Facebook-ээр хийчих юм байна. Нөгөө Vue.js нь Google-ийнх төгөл. За ингээд одоо React ийм гэж хөгжлийн замыг авсан байна гэдэг. За ингээд эхэлж байна. За HTML дотор хийдэг гинэ. Гэхдээ энэ бол миний бодоход нэг сайн арга биш, их урт толгойд явцдаг. Тийм учраас бид яг урд нь нөгөө нэг Vue.js шиг яг ийм линкэр орж одоо линктэй холбож хийжсэн. Одоо React-ийг бол ингэж хийхгүй арай өөрөөр хий. Тийм ээ. Аль алины л одоо мэдэх үндсэн дээрээс. За тэгэхээр за ингэдэг чи шууд л одоо React-а байгуулаа л гоо нэ. За тэгвэл одоо бид яах вэ гэхээр ингэдэг нэ. За энэ нэг төр зур хааж байгаад шин цонхноос эхэлчихэ дөө. За тэгэхээр амаагүй. Одоо нөгөө Visual Studio Code-ыг ашиглаж штэ. За энэ дээр Python дээр бүх юм дээр энэ бол ашиглах тахан юу байна. За тэгэхээр наана нэг юу байгуулнаа. React-ийн одоо хавцыг байгуулна шүү дээ одоо мэдээч. Байгуулахгүй мэдгүйгээр орох гэж байна. За энэ дээр бол юу гэхээр JS JavaScript React гэдгийн R ингэ тавьчих. За энэ дотор л багч одоо шинээр нээс авчих тийм ээ. За тэгээд одоо open folder гэдгээс одоо энэ код энэ дотор учнэ гэж одоо сонгож шээ.
бидний хичээл энэ байна. За шинэ хавц маань энэ байна тийм үү. За ингэж. За энэ бол бидний React одоо project буюу одоо төслөө байгуулах хавцсаа сонгочлаа. За ингэ хав хавсан тийм ээ. За ингэ. За тэгэл энийг дагаад хийчих штеп. Юус. За энэ create react app гэж байна. Аа зүгтээ энэ гэж шүү. npx гэж командаар явуулна гэж байна. Бид нар ч уурталтан дандаа нөгөө нэг node run итэргээдээс арай жах өөр болох нь байна. Тийм үү хамаагүй. Энэ бол зүгээр юм шүү дээ. Тухайн юуны команд. За тэгэхээр terminal. За шинээр terminal байна. Заре миний санахаар бол одоо яаж юм гэхээр React бол хоёр terminal ашигладаг гэж санаж байна. За тэр ч яг тэгээд гарна байлгүй тий. За npx create react app ингээл эхлэх нь байна. За тэгээ одоо бид яах вэ гэхээр эхлээд client гэж. Client гэдэг юу эхэлж хавц нөгөө яах вэ нөгөө вебсайтны одоо client буюу одоо хэрэглэгчийн вебсайтны. За ингээд React тэгээ client гэдэг дотор байх болж байна. За нөгөө server талын юм бол ерөөсөө яг л адилхан шүү дээ. Node.js, MySQL-тэй холбож байгаа тэрийг аваад яачих. Энэ бол одоо шалгарсан жишээ. Одоо PostgreSQL-тэй холбосон вирус бүх юм л адилхан шүү дээ гэж. Тийм учраас яг уу энэ дээрээ л цаг хэмнэхийн тулд ингээд тайлбарлаад яваад байгаа юм. За энэ нীলэ удах шиг санаад байна. За хамаагүй. Тэг. За ингээдлэр одоо манай ихэнх компаниуд бол React ашиглаж байгаа. Тий одоо зарим нь Vue.js руу орсон байгаа бах. Тий аль аль нь сайн найдвартай ажиллагаатай. За тэгээд одоо Golang гэдэг имийг ашиглаад байгаа. Тэрийг бол бас backend хийгээд тэгээд л одоо PostgreSQL-тэй холбоод ингээд ашиглаад байгаа. Тэр бүгд санаа адилхан. Тэ одоо React үзээд ирэхлээр жаахан бичлэг нь мэдээж өөр байт таарна шүү дээ. Шаал өөр өөр хийгдсэн хоёр өөр газар хийгдсэн зүйл байна тийм үү? Тийм учраас бол яг бичлэг нь л өөр болохоос биш яг л одо юу нь адилхан ш бас л одоо нэг юм див аваад л одоо тэгэхээр React бол ийм зохион байгуулалт нь их өөр хавцсан дотор юу ягаад одоо өөр өөр хавцсан дотор тодорхой тодорхой одоо файлуудаар одоо ажилтдаг шиг санаад байна тий. Яг хөөе тэгэл одоо энэ чинь тэгэл одоо өөр юмар хийжсэн бол одоо ингээл эргээд ороход л одоо энэ ном ашиглаад яах юм байна шүү дээ. За би тэгээд одоо энэ юм React-ийг суулгаж байгаа. За энэ C4-го app руугаа client хавц руугаа ороод npm start гэдгээр ажилладаг юм байна шүү. React. За тэнгууд л одоо React суудсан бол ийм дэлгэц гардаг гэж байна. За тэгээд энэ дэлгэцийг яах вэ гэхэлэр би аа одоо яг нөгөө миний санаж яснаа энэ одоо SRC гэдэг одоо SOS гэдэг үгийн төвчлэл юм аа да. Энэ дотор бол байна штэ. App гэдэг JS энэ төр бид нэр ажиллаж байна. Араа жоохон нөгөө HTML доторхгүй JS-ийг одоо ажиллана. Үндсэндээ бол тэгтээ энэ юу public гэдэг хавцсан дотор нэг индекс JS-ийн тогтолгоо байгаа бах. За яг тэр бол одоо ингээд энэ дуусны дараа бол мэдэгдэлтэй. Одоо энэ за тэгээд за энэ API-гаар өөрчлөөл энд. Энд ерөнхий байгуулалт нь байна гэж энэ тийм үү? Ерөнхий одоо ажиллаж байгаа саяны ажилласан хэсгийн код энэ байна. Энэ гараад ирдэг. Одоо энэнийхээ кодыг л ингэ return за бодлаа. Энэ div гэдгээс энэ header гэснээс хойш энэ энчэнээс энэ хүртэл өөрчлөх юм байна. Одоо энэ хүртэл өөрчлөөд энэ header энэ дотроос л өөрчлөөл явчих юм байна. За тэр энэ ингээд одоо шууд ажиллаад эхэлж байна. За тэгвэл энэ нэгэн байгууллагын зохион байгуулалт гэхт. А энэ индекс JS ин ингэж шүү. За тэгэхээр ингэж байна. Source folder contains
А энэ дотор индекс GS гэж файл байгаа гэж. За энэ бол вэ штэ. Яг реактив үндсэн зарчим явж байна. Одоо тэр юугаа ашиглаад одоо юу ямар ч зүйл байсан энийгээ хийгээд root гэдгийг одоо create root гэдгийг байгуулна. За энийгээ render буюу одоо дэлгэцэнд гаргах үйл явц явагдана. Тэгээд яг вебсайт гарч ирнэ гэсэн байна. За энэ бол яг энэ энэ юу нэ install энэ суулгасны дараа за энэ нилээ удаж байна гэж. За энэ яг энэ. Ер нь л одоо програм хийхэд их хурдтай тийм компьютер хэрэггүй шүү дээ. Янз янзын компьютер байдаг учраас их дундаж үзүүлэлтэй компьютер аваад хийхэд одоо их зүгээр. За тэгээд одоо цааш нь бид явъя. За React upgrade гэж байна. За энэ 18 руу очивол ингэдэг гэж энэ хоёр нь яг өөр болчих юм байна. Хамаагүй бид одоо юу ямар юм гарах тэрнээс нь болох нь вэ? За render html es6 enter гэж басталт create за энэгээр байгуулна. React тийм ээ. React-ийн өөрийнхөө элемент одоо програм доторх байгаа зүйл. За тэгээ render гэдэг нь одоо яг гэхээр нөгөө түрүүний миний хэлснээр элементүүд буюу компонентүүдийг бол одоо яг нь дэлгэцэнд үзүүлэх үйл явц юм аа. За public гэдэг зүйтэй нөгөө миний түрүүний ярьсанга public гэдэг дотор index html гэдэг файл байна. Өөрөөр хэлбэл энэ файл маань яаж байгаа юм бэ гэхээр энэ body дотор юм үүтэй. Эгэл html болгож байгаа байхгүй. Энэ root-ийг яаж байгаа вэ гэхээр body дотор өөрийн div. Яг л нөгөө Vue.js нэг тодорхой app гээд нөгөө нэг div та хандж ажиллаад байсан шиг энэ л одоо яг хэвээр энэ дээр React-ага байгуулад яг уу. Тэгэд яг уу. Root гэдэг рүү хийгээд энэ HTML ин public дотор байгаа index.js гэдэг нь яг HTML дотор гаргаж чинь гэсэн үг шүү дээ энэ root-ийг. Өөрөөр хэлбэл root гэд нэрлэв. За энэ хэсгийг одоо яахгүй яах вэ мэдчих хэрэгтэй. Тэгвэл бол автоматар бол одоо яах вэ гэхээр аа бас дуусаагүй байна. Үнч их утга юм байна. Хамаагүй. За тэгээ бид юм ярьчихлаа судалгаагаа хийж лээ тийм ээ. За тэгэхээр эднэрийг бол одоо нэх гоо мэдэх ёстой ийм байдлаар HTML болгож байгаа юм байна. Тийм үү? Индекс юм public гэдэг хавц байх нь байна. За тэр нь одоо хаана үдгийн яг ингээ байгуулсны дараа л мэдэгдэн л тээ. Ямар ч байсан source буюу src гэдэг тэр нэг юу байдаг? За public гэж байдаг. Энэ хоёрыг л бол би санаад байна. Тэгэл ерөөсө гол нь юу вэ гэхлээр л одоо юу гэхлээр одоо энд байсан тэр энэ source гэсэн хавцсан дотор байгаа epic энийг л өөрчлөөл үндсэндээ бол энэ дээр гаргаж ирээд байгаа. За ингээ local host 300 бол одоо ингээ дуудахлаар бас гарч ирж штэ нөгөө яхад бол одоо бид нар чинь дандаа нөгөө серверийг local host гэж яатсан байгаа учраас тий ингээ дуудагдаад гарч ирж штэ. За ингээ за нөгөө тхмээ яаж өө яаж вэ? Чи яасуу та? Тэгээ нүүд яаж байгаа юм бэ гэхээр React-ийн одоо хавцнуудыг байгуулна dependency буюу одоо холбогдох тийм үү тухайн React одоо командыг байгуулах React одоо програмыг хийх одоо React-ээр програмыг хийх үйл явцд хэрэглэгдэх зүйлсүүдийг суулгаж байгаа хэрэг шүү дээ. За энийг бол ингээд харж болно. За бас нэг мэдээлэл энэ цаг ашиглаад хэлэхэд бол энэ юу байгаа шүү дээ. За ингээд энэний дараа бол нөгөө юугаа явуулна бид. За client гэдэг байгуулч. За энэ дээр нэг баах юм. За зүйтэй. За нөгөө public чинь энэ үү. Тустай. Source гэдэг чинь энэ дотор байна. За энэ дотор нөгөө юу ч app гэдэг. Үнгээ бэлэн бэлнээр байгуулад өгч дээ. Одоо бид нэр яах вэ гэхээр энэ JavaScript энэ app гэсэн энэ файлтай л ажиллаж байгаа. Өөрөөр хэлбэл нөгөө түрүүний дэлгэцэд гараад байж байна. За public public-ийн а индекс нь одоо энэ
энэ HTML одоо юу болгож байгаа вэхгүй дээ энд гэж болоод. За энийг бид ингээд үзье. Open with гээд гаднаас нь Notepad-аар үзэтгэе. Ягаад гэвэл одоо бидний хам юу суулгаж байгааг. За энэ дотор одоо энэ ундаг олон зүйлс байгаа. За энэ дотор одоо за энд холбогдох нөгөө юу нөгөө холбоос бүх юм нь бичигдсэн учраас React-ийг ашиглаад байгаа. За энэ бол өөрөөр хэлбэл тохиргооны. Энийг бол бид нээх одоо засмасаар ингээд байхгүй ерөнхий одоо тийм ээ. Одоо зохион байгуулалтын. За энэ байна. Тийм ээ. Одоо энэ хэсэгт root-ийгэ энэ div буюу одоо энэ дэлгэцийн хэсэгт л одоо байгуулч хийх суудагтай. Энэ л ажиллаж байгаа. За энэ ийм учраас яг байгаад гэхээр ерөнхий зохион байгуулалтыг л товчт нь хэлэхэд. За тэгээ бид яг байгаад гэхээр энтэйгээ ажиллаж байна. Энэ JavaScript ажил. Тэгээ урд нь хэсэг web засахгүй. За нэг юм юу яаж чинь. За ингэсэн байна тийм ээ. Аа бас хэлж өгч юм. Сайн байна. Энэ одоо ингэж штт. MP run. За ингэж өн дээрээ бас нөгөө сайхан гаргаад ирдэг шүү. Тэ. За ингэж одоо ингэсэн байна. За ингэж За ингэсэн байна. За бид яг хөглөр шиди гэд client. Энд одоо доошин команд шүү дээ одоо client гэдэг хавцруугаа орно. Тийм үү. За тэгээд нөгөө юу гэж л npm start. Энэ нэг олж авал. За энэ ч одоо яасан. За ингэж олж авал нэг шин тавьчих болно шүү дээ. Тэ. Ctrl C, Ctrl V гэдэгээр ячиж байгаа шүү дээ. За нөгөө одоо суулгацсан бол нөгөө дэлгэц гарах шүү дээ гэсэн. Тэ мэ? За тэр маа гардаг бол. За ихний удаа ингэж боддог шиг санагдаад байна. За тэгэхээр React, Vue.js, JavaScript, HTML, CSS. Бидний утсан байхад бол одоо тэгээ ямар ч веб хийн дээ одоо тэгээ. За ингэж одоо ачлуулж байна. Дандаа npm-ээр л явж. Одоо бид яг их нөгөө server талынхаа програмыг бас байгуулсан шээ. Хийн штэ. А тэр бол амарх. Ягаад гэвэл юуныхаа Vue.js-ийн кодыг л яг олчих шээ. Fetch гэдэг бол өөрөөс бүх хэлэнд хэрэглэгддэг. C хэлээр одоо backend хэлээр гэхэд fetch гэдгийг Java script-ийн fetch гэдгээр шэрвэртэй холбогдоод өгдлийг JSON файлаар авах шүү дээ. Яг л одоо бид нэр үүсэн. Тэ, Java-гаар холбогдлоо. Бас л тийм. Java script-ийг үүсэн бас л тийм тийм үү. За Java, Java script гэдэг нь хоёр хөр хэл шүү дээ. Тэ мэ. За тэгэл одоо бусад ямар хэл байна бүгд л тэгэл яг л адилхан. Тэг fetch гэдэг access гэдэг fetchтэй адилхан серверээс одоо нөгөө хаягийн нөгөө өгдлийн нөгөө option та attribute view нэмэлт одоо хувьсгчтай аваад авдаг. Тэр бол бас ажиллана access. Тэгтээ бол fetch нэг сайн хурдтай найдвартай гэдэг юм. За ингэ гарч ирж байна тийм ээ. За тэгэхээр бидний яасан бэ гэхээр одоо энэ дотор бага юм ашиглаа чи гэсэн байна тийм ээ. За одоо энэ чи client. За бид нар нөгөө public HTML. За энэ дотор энэ index HTML ба HTML болгож гаргаж байгаа энийг бид дурдсан. За энэ дотор байгаа энэ хэсэг тийм үү. За ингээ body дотороо зарлцсан. Энэ л юу вэ? Тий. Загаад өгч шүү дээ. За тэгээд одоо яах вэ? Source code-ын дотор байгаа бид ерөөсөө энтэй л ажиллана. App.js. За ингээ бусд юм ийм хамаагүй арилгаж болохгүй баха. Тэ. За одоо энэ. Энэ нөгөө бидний бичгдсэн юм аа. За тэгэхээр ерөнхий байгууллалт бол ойлгомжтой байна тийм ээ. Return гэл одоо нөгөө Vue.js дээр data гэд одоо янз бүрийн утга ингээд буцаадаг байсан бол одоо дэлгэцийн форм интер буцаадаг байсан бол хувьсгчдыг нэр Vue.js дээр return data гэж буцааж тэрнтэй адилхан төстэй. За ингээд энэ бол байна. Энэ хэсэг бол байна. Ягаад гэвэл class app
гэдгээс татж байгаа учраас энийг арилгахгүйгээр тий одоо энэ дотор бид ямар ч юм хийгээд одоо юу яасан ажиллах хэрэгтэй. Энэ ил одоо за энэ хараа лого SVG гэдэг одоо зургнаас одоо импортлоод оруулаад ирсэн. Импортлоо гэдэг нь одоо бидний илүү JavaScript одоо Vue.js одоо юутай адилхан шүү дээ. Тий use зөвлөө одоо ши хэлэн дээр using enter гэдэг импорт тийм ээ зүгээр ингийн ши дээр импорт лөө одоо юу лээ тий тэрнтэй адилхан. За тэгэхээр ингэ гэсэн байна. Энэ дээр бол энэ дотор байгаа ja app css-ийг ашигланаа гэдэг. Энэ дотор баахан нөгөө юугаа тавьчихлээ тий. Одоо баахан css ихний байдлаар тий үндсэн. За ингээд одоо юугаар бидний одоо үзсэн юм дандаа л ингээд мэддэг юмнууд байгаа дөө. Тэгээд одоо энэ нөгөө text align гэдэг нь одоо center гэдэг л одоо байж байна тийм ээ. Голлуулъя гэсэн. За энэ дээр одоо энэ нөхдүүд юу торчсон? Hello world гэдгийг гаргацсан байна. За энэ дээр div байгуулаад нөгөө одоо ингээд шүү дээ одоо нөгөө JavaScript чинь үндсэндээ бол ажиллана шүү дээ. Чи хам командууд нь бол тэг JavaScript-ийг өрөв юу уучраас яах вэ гэхээр ажиллах шүү дээ. Оо хөргий. За энэ. За энэ дотор ингээд. За ингээд. За div дотор одоо дэлгэцийн үндсэн тип бол app гэж байна тийм үү нэртэй. За энэ бол одоо энэ class name гэдэг энэ дотор л юу юм ажилтай app, app logo, app header гэхэл ингээл app-ийг баахан өгсөн ба шүү дээ тийм үү app. Одоо энэ энийг ашиглана шүү дээ. Юуны өмнө app гэдэг class name нөгөө JavaScript үүсдэг. Энд ганцхан зүйл үүсгэсэн байна. Голлуулъя л гэсэн тийм ээ. За тэгэл одоо. За энийг одоо тайнт та автоматар ажилтуу. За хамаагүй нөгөө урдныхаараа зогсоож байгаа яа. Тий. Ойнт. За юу ч гэсэн ингээд ажилуулад үүч. Тэгтээ өөрчлөлтийн гутал хэрвээ энийг хаагагүйсэн бол автоматар ажилтдаг шиг санагдаад. За тэр ч яг энгийн зүгээр нэг тий зүгээр нэг актер сэтгэлгээний юм биш учраас бид яах вэ гэхээр за одоо ингээд ажиллаад үзье. Оо хөрх энэ дээр одоо юу класс нэм app хийчихв. За энэг жаахан ингээд удаад байдгийн шүү. Тэгтээ бол яг веб хийчихсэн байхад ингээдгүй ээ. Энэ нөгөө туршилтын анх удаа явахдаа ингээд гэдэг үү нэг ингээд гэдэг санагтаад байна. За ингээд 2 3 үг гаргадаг юм аа. Ооч давхар хийчих. За энэ дэр бах юм хэлж. За шита бол deprecated гэдэг. Хөөе энийг болиулж байгаа дахиад яана. Энэ одоо энэ яа автоматар хоёулын энэ бол одоо илүү юм баггүй тийм ээ. Тэг. За ингэж байгаа. Одоо ингэж байгаа ажлууд нэг удахгүй л гэдэг. Сайн нэг жаахан сонь мессеж үзүүлээ хамаагүй тэгтээ ажиллана хаа. Яагаад вэ гэвэл за тэрийг уншаад цаашаа явна. Хамгийн одоо сүүлийн version буюу хамгийн сүүлийн JavaScript, NU, React-ийн юу суулгаагүй тохиолдол тийм ээ шүү дээ. Ингэж юм. Start middle was option гэж төшөө. Тэгвэл за хамаагүй юм байна. Явчлаа. За ямар ч шин. Айны юм цаон шалж. Тэнгэр хоёр дахь гурав дахь шингэж удахгүй хаа. Ягаад гэвэл
Зарим тохиолдолд за ингээ гараад ирж байна тийм ээ. За өөрөөр хэлбэл за тэгвэл жишээл одоо энэ дээр ингээ нэг юм үүтэхий. За энэ дээр ингээ тавьчих. За ингээ гол шейв хийхэд автомат компайл хийчихдэг баг шүү. За үү. Энэ дээр аа тийм байна. Одоо өөрөөр хэлбэл яг бид нөгөө дандаа зогсоогоод ажиллаулдаг байсан маань энэ дээр бол энийг хаахгүй байж байгаа React-ийн програмыг хаахгүй байж байгаад өөрчлөлт хийгээд save хийчихээр бол автоматар өөрчлөгддөг юм байна. За энэ ч. За тэгэхээр бид одоо нэг бас том ажил байна. Тэр нь юу вэ гэхээр нөгөө сервер талынхаа файлуудыг л хуулна да. За тэгж байгаа дараа нь холмолт хийнэ. Яг л нөгөө page maker л яан шүү дээ. За тэхийн тулд төр зуур энийг хаагаад за энэ яах байх нь байж. За ингээд одоо ингээд орно бид. За тэгвэл бид бас ингэн дээ. Заавал ингэж асууж шүү. За ингээд ингэхин байна. Веб юуга за энд ингээд сервер гэдэг ахурч абшо гарна энэ чинээс гаралгүй яг бид сервер JS дотор яг үг гэхээр байгуулна шүү дээ сервер одоо сервер талынхаа програм юунуудыг л хуулж авах гэдэг шүү дээ за одоо юм байгуулчихъя энэ бол хавц байгуулчих тийм ээ хөрх. За ингээд шовер гэдэг хавц маань байгуулагдсан байна. За бид одоо яах вэ гэхээр сервер талынхаа хавц руугаа чава нөгөө Vue.js-ийн бэлэн зөвлсгийг авбал яаж та. Тэг. А энэ дээр чи бид нар яалаа нэг юм хийчих. А энийг олч. Энд тэгш хамаагүй тэр нөгөө нэрээр нь л олч. Нэг баахан индекс болтлоо. Одоо яах вэ? Тэгвэл нөгөө хоёр индекс бол нөгөө өөрийнх нь индекс файлууд шүү дээ. За энэ за энэ дотор за энэ маань хоосон. За индекс. За энэ дотор бид одоо энийг засъя. Тэ одоо энэ дотор ороо вэ? За энэ client нь тэр вэ? За энэ public хаши яах вэ? Нөгөө юу яач? За энэ client нь server-ийн индүүчин тийм ээ. За энийг заснаа. Бид баах юм байгаа шүү дээ. Одоо энд бид нэр тий. За эднэр бол байх шүү дээ. Тийм үү? Connection байх шүү дээ. За select байх шүү дээ. За бусдын за update-ийг яг одоо засвал засах юм да жишээ хийж тийм зав гарах нуу за энэ бай өр за ингээ л ийсэн оо энд одоо их жоохон аа нөгөө Vue.js-ийг тайлбарлаад ийм жоохон болгочихсон шүү дээ нэрэ за 8822 ороо байх уу за хамаагүй дандаа ингээ л одоо нэг юм юутай байж болсон 3000 нэг гэж ягаад гэвэл нөгөө юуных чинь React-ийг 3000 руу холдуу нөгөө нэг нөгөө default тийм хандлт нь дефолт буюу одоо яг анхны тохиргоо гэсэн үг шүү дээ. Тэр нь илүү явдаг шүү. За одоо эднийг бид нар засна. Уин хаа хамаагүй ингэж авч ий бүгдийг нь гаргаж ийн. За энэ минийг заснаа. За тийм учраас бид одоо тэгээ шинээр юу байгуулж байгаа учраас юу гэж шүү дээ одоо. Хамгийн гол дахиад одоо байгуулна шүү дээ одоо энэ дээр чинь одоо энийг ажиллуулахын тулд бас л MP start болох юм л да. Одоо энэ бол ажиллахгүй. За би үзүүлье. NP start гэхлээр. Ягдгүй нөгөө бид нар чи юугаа суулгаа express баах юм уу суулгах үгүй шүү дээ. За ингээд тийм баах яах. За тийм учраас бид за энэнийх бас их төвд. Одоо энэ npm install гэж яваа нуу. Тэ. Install гэдгээр яваа нуу npx mix гэх өөр юугаар яваа нуу хамаагүй турш шít express. Эсвэл за юм уу чухал тул ингээ нэг явуулаад үзье.
болов тэгэл аа явчих юм шиг байна. Уушаад тэ. Одоо энэ экспрессо суулган, MySQL 2-оос cos суух ёстой шүү дээ. Тэ мэ. Экспресс гэдэг нь яг үгээр Node.js-ийн үнийг одоо хэлбэр тийм байна. MySQL, MySQL-тэй холбогдох одоо юу шүү дээ. MySQL гэдэг програм тийм үү. За ингээд одоо яг cos гэдэг нь нөгөө вебсайтыг яадаг вэ? Вебсайт чинь бүх л одоо вебсайтыг хүлээж авахгүй шүү дээ. Нөгөө браузер энэ cos гэдгээр бол нэвтрэгч тийм үү. За тэгээд одоо яг MySQL MySQL 2 за ингээд суулга. Айрыг Vue.js дээр бид бас ингээд суулгаж ирсэн баг. Бид нар бол нэг гомдоо ортоо үтээ яваад байна. Таг одоо яах вэ гэхээр нөгөө cos гэдгийг асуулах. Тайны дараа бол бидний сервер ажиллана баа. За тэгээд одоо 3001-ээр авцсан. За ингээд одоо энэ. За тэгэхээр бид бол одоо юу мэддгүү учраас яах вэ гэхээр эн дээр Node.js-ээр ажиллаж. React дотор Node.js ажилхан сервер програм ажиллаж байгаа учраас ажиллах шээ. React дотор айгүй л npm index ч юм. Ингичээж магадгүй шүү. Stat ч зөв хэрэглээд ирсэн тийм үү? За энэ маань одоо аа тагч таамаг. Үгүй намаг. Бид юусе юу юм. Сервер ийм ч нөөжээсэр ингээчлүүлч. За энд ажиллаж чинь мэдээж энэ бол ажиллана шүү дээ. Ягаад гэвэл сервер бүгдээр нь хуулаад энд тавьчихсан өөр юм байхгүй. За тэгээ одоо ийш очно. За энэ дээр бид одоо энэ hello world тэг юм дотор ажиллана. За энийг төв зур авна. За түүнээс гадна. За тэгэхээр биднэрт нэг юм хэрэг болж байна. Нөгөө хамгийн гол юу бол одоо санаа бол энд функц нь. За тэгээд энэ одоо үндсэн function app гэж байгаа шүү дээ. Энэ чинь дотор энэ дотор л ажиллана шүү дээ. Энэ бол одоо энд л хувьсгчдыг зарлал функцээ зарлал эн нөгөө html элемент рүү явуулна шүү дээ. Одоо javascript ашиглан болно html css энэ дотор ашиглана. Return дотор тийм ээ. А Vue.js дээр төстэй болж. За тэгэхээр үн шүү дээ. Бид бас нэг юм үзэхгүй бол энд юу зарлахгүй л болохгүй нэ. За гэд start. А чүтэ use state. За энэ use оо энийг ашиг татах нь шүү. За use state гэдгийг ашиглана. Энэ яадаг вэ гэхээр за import import гэдэг бол ойлгомжтой тийм үү. Энийг бол бид нар яах вэ гэхээр ашиглаж байна. Яг нөгөө линкийг оруулж ашигладаг шүү JavaScript. C# дээр бол одоо юу import гэдэг баг шүү. За тэгээд C enter дээр ажиллахаар include тэр гэдэг тийм ээ. Тэр шиг л одоо өөрөөр хэлбэл use энийг ашиглаад react-ийн одоо use state гэдгийг ашиглаа гэсэн үг шүү дээ. Тий. Одоо өөрөөр хэлбэл одоо бидний одоо юу нөгөө class буюу анги дээр үтчихсэн шүү дээ. Анги байгуулаад дотор нь одоо янз бүрийн хувьсагч одоо тийм ээ. А түүнтэй холбоотой функцүүдийг хийчнийг л одоо яах вэ? Гэл хүний хийсэн зүйлээс л одоо юма татчих авч яах гэсэн үг шүү дээ. За ингээд. За тэгээд use state гэж байна. За зүгт энэ заавал initialize анхны утгыг нь өгдөг.
Үу юус юм бэ? Төө энийг уулчаа л. За энэ дээр бол штэ. Цаашид бол ингэж юм. Одоо бид нар одоо хувьсгчлөө оруулж ирэн штэ мэдээч тийм ээ. Өөрөөр хэлбэл одоо энд ажиллагаа явагдсан хувьсгчаа энэ юун дотор л хэрэглэн штэ одоо. Vue.js дээр бол нөгөө data return гэдэг нь илүүгээл хувьсгч одоо тийм array тийм үү ямар нэгэн файл май терминийгээ л одоо явуулна шүү дээ. За тэгэхээр яах вэ гэхээр за call биш энэ одоо юу гэхээр ингэч. За хувьсгч гэж болно энд бол machine буюу array гэж болно. Names гэж. За юуны өмнөгөө нэг нэрнүүдээ гаргах юм. За тэгээд одоо set names гэж. За нэг одоо нэрүүдийг одоо нэрүүдийг л одоо оо юм чи aim нэрүүдийг л одоо оруулдаг функц. За тэгээд яг хөө гэхээр за энэ дээр бол ганц хувьсгч зарлцсан байна тийм ээ. Ганц хувьсгчд анхны утга хов хоосон string өгж шүү дээ. Бид бол яг хөө гэхээр array өгдөг. Юуны өмнө нэрүүдээ гаргадаг зүйл хийгээд тийм. За ингээд туршаал тэгэл цаашаа явна шүү те. За ингээд өөрөөр хэлбэл одоо энэ функцийг дуудахлаар set names гэдэг энэ функцийг дуудахлаар яг үгээр names руу автомат орно. Анхны утга нь бол хов хоосон array өгчих нь байна. За тэгээд цаашдаа ойлгомжтой болноо. За тэгээд энд чинь бид яг үгээр за энэ юуны үнэнд функц авна. Бид чинь одоо юу гэдэг чинь. За нөгөө юунаас авна. Юугаа авна. Vue.js. За энэ дотор функц яаж ийсэн. За энийг яугаар тэр дотор олон удаа Vue код ашиглахгүй тулд node петер ашиглаж. Энэ бол зүгээр л юм шүү дээ одоо. Windows дотор үүдээ accessories дотор байдаг л одоо юм ид шүү дээ. За энэ болж байна. Show names. За энэ функц авч. За ингэхээр яах вэ гэхээр. За ингэж show names await за одоохондоо эднийг авчиг энийг за ингээ нөгөө юу штэ оо нөгөө на юугаа 3000-ыг болгочихсон штэ энэ дээр нөгөө стат хийчихсэн тийм ээ за 3000 cell гэдэг энэ дотор энийг л ашиглаж бүх нэрийг гаргаад одоо яач за ингээ энэ маань аргагүй улаах нь аргагүй энэ ч одоо ингээ улаахлаараа л алдаатай байна гэсэн үг тийм үү. За тэгээд бид нэр яах вэ гэхлээр энд оруулаад за ингээд за энэ дээр одоо set names хийж. За алдаагаар л тэр доотлол ажиллаа шүү дээ. Одоо яах вэ гэхлээр set names гэдэг функц ашигла. Set names гэдэг бол одоо анх зарлагдсан энэ функцийг ажилуулхлаар яах вэ? Энэ ямар учиртай үг вэ? Анхны утга нь бол хоосон машин гэж байгаа. Ингэ зарлах та. За заавал ингэдэл одоо ийм хязгаартай юм байлаа. Тэрийг л одоо ашиглаад яа штэ. Тэгэд энэ функцийг ажилуулбал энэ анхны утга өөрчлөгдөд энэ чинь анхны утга нь зарлж өгч байгаа байхгүй юу? Array гэж. За ганц хувьсгч байсан бол яах вэ? Юу яач штэ. За энэ нэг зарлцсан ч яах вэ? Хувьсгч гэл оосон яриад ахаар. Тэ энэ дээр одоо юу гэж болно? За ингээд set одоо юу гэдэг чинь. За энэ дээр нь code гэвэл одоо set code. Set code гэд одоо энэ дээр бол use state нь яг үг гэхээр юу вэ? Хоосон string. За бид
Өөрөөр хэлбэл одоо юу гэсэн үг вэ гэхээр эхний удаа хоосон string code-д очно. За цаашид програмд set code гэдэг функцийг дуудвал яах нь вэ? Тэрний одоо хувьсгч буюу одоо argument гэж ярддаг тийм ээ parameter ч гэж ярддаг тэнд өгсөн утгыг код руу хинээл гэсэн үг. За өөрөөр хэлбэл бид яагаад энд ашиглаж байгаа гэвэл яах вэ гэхээр result-ыг яах нь вэ? Энд names гэсэн одоо энэ red хийчих нь шүү дээ. За ийм функцийг байгуулад. За энэ бол одоо бид нар бэлэн байгаа учраас энд нөгөө Vue.js дээр бүх нэрийг гаргадаг учраас энийг ашиглаж байна. Тийм ээ. Students гэдгээр бүх нэрийг авнаа. За тэнд чи одоо юу нь болгоод өгөхгүй. За ингээ хувьсгч array байж болно. За тэгээд одоо энэ дээр чи илүү дутуу юм аагүй юм да. За энэ маань уулагаад сейв хийгээд үзье. За бас алдаатай байна. За яг бай хамаагүй. Энэ алдаа тэгээ мэдэгдэн байлгүй дээ. За одоо энэ дотор бас нэг див зарлаадах. За ингээд автомат утгыг өөрчлөлтөг юу зарлаа. Тэв зарлаад. За ингээд энэ дотроо бид одоо яах гэж байгаа юм бэ гэхлээр нэг батн тавина. За юуны батн нөгөө юуны ха JavaScript ха батныг тавьчих шүү дээ. JavaScript л үн чи HTML дотор байдаг ах уу. За ингээд батн энд ирээд энд төгслөө гэж. За. За тэгэхээр энэ дээр бас нэг одоо нөгөө on гэд нөгөө Vue.js дээр өөр бичлэг байдаг шиг энэ дээр бас camel буюу одоо тэмээм бичлэг байна. Эхний үсгнүүд нь жижиг тэгээд нэг үсгэн дундуура одоо хоёр дахь ч юм уу гурав дахьасаа эхлүүлээд одоо яа том бичиг болдог. Клик нь ингэж авдаг шүү. Тэгээ би одоо санаж байна бас юу яадаг on change гэдэг байгаа шүү дээ. Тэрий чинь бас on-ын жижигээр үсчээд change-ийн томор үсчээд. Ингээл хийчихгүй да. За тэгээд одоо яах вэ гэхээр за энэ дээр бас нэг онцлог байдаг. Function оруулахын тулд том хаалтанд өчдөг. За ингээл энэ он хэрвээ одоо энэ батн дээр клик буюу одоо товшилт хийвэл fun shell гэдэг. Тийм баха. Оо show name шүү дээ. Юуных нь fun shell. За энэ дээр чинь түр нэг юм дотор байж байгаа андуурч юм да. За ингээд энэ функц ажиллана гэсэн үг. Энийг ажилуулад за одоо энэ батныг та бас юм наа энэ дээрээ бас select гэж тийм үү да. Select students гэх юм уу. Select students. Өөрөөр хэлбэл оюутнуудыг сонгоно гэдэг. Бичиж батн дээр гарах үгэн шүү дээ. За энэ чин дотор энийг ажилуулсан гот батныг хийгэн гот шууд show names. За энэ дээр үн штэ энэ дээр нэг алдаа өгөөд байгаа нь штэ function энэ штэ show names гэдэг function гэж өгөхлөр энэ дээр нөгөө энэ алдаа өгсөн юм шиг байна. Азуутай одоо ингээд алдаа нарилчиж штэ. Тэгхтээ бид ингээ сая одоо бүр ингээ ингэж болно. Function ингээд одоо бид нар зөндөө хийчих. Нөгөө нэг сая нэг оюутан суралцагч асуусан. Нөгөө юу нэг дахиад нэг хэрэглээгүй хэрэглэхгүй юу та гэсэн ийм байсан шүү нөгөө
array функц гэж яддаг штэ. За энийг function гэж үчгээ оронд л энэ яаж байгаа юм бэ гэхлээр юу ячих. Энд тэнцүү тавьчих. Тэгэд одоо argument байхгүй. Хэрвээ энд хувьсгч байвал хувьсгч авчих. За тэгэл яг нөгөө array function гэдэг нь сумын функц гэдэг маань яг үгээр энэ дээр юу та. Ингээд заахад өгч. За энийг бол юу гэхээр сум функц гэж яах вэ гэхээр за энэ дээр const тавьчи нэг нь л одоо зарлах функц учраас тийм ээ за ингэхээр одоо юу ячна за энэ яаж байгаа юм бэ гэхээр function гэдэг нь урд бичсэн яах нь энэ хоёр бол яг адилхан өөрөөр хэлбэл эн чинь нөгөө хоосон байсан тийм үү одоо жишээлбэл одоо энэ юу та function одоо амаг дахиад бичиж ерөөс ойлгомжтой болох юм бол тээ show names гэдэг одоо ийм байлаа шүү дээ одоо энэ дотор ямар ч юу гоо байлаа аргумент гэж жишээлбэл одоо энд x1 ч юм уу x2 ч гээл одоо янз бүрийн юм аргумент үү хувьсгч үү болно шүү дээ тийм ээ энэний оронд л яач чинь үү энэ function гэдэг үгийг аваад за ерөөсөө энэ const гэж зарлаад функц энэ дотор одоо биелэгдэнэ одоо дуудагдана гэсэн үг тийм ээ тэг зарлаад Яг уу гэхээр одоо ингэж чиж байгаа. За энд нь аргумент тэнцүү гэж тавьчаад. За тэгээд энд нь ерөөсөө тэнцүү буюу ийшээ харсан сум. Array function бол ингээд ерөөсөө функц болчихно. Уучлагчтай ч байна. За манай тохиолдолд төвсгч байхгүй учраас яг уу ингээд бичих бол. За ингэхээр нөгөө энд улааж исэн юм зүг болоод юу ячлаа. За ингэж ингэ явлаа. Энд яла set names гээд энэ result names гэсэн юу та татаж ирсэн нөгөө JSON-уудгаа JSON array болгочихсон байгаа ш. Тэрийгээ яах нь вэ? Энэ set names гэдэг функц ажиллаад names гэдэг рүү ажиллав. Хийчин тийм үү? За одоо бид яах вэ гэхээр одоо энэ дээр энэ button дээр клик хийхээр show names ажиллаад одоо энэ дотор нь шууд функц юм бичиж. За names names за чи тавина тийм үү? Одоо map ашиглаж. Бас map-ийг цөөхөн хэрглэсэн. За урд нь хэрглэсэн гэхдээ нөгөө юун дээр JavaScript-ээр хэрглэсэн штэ map бол тэгээд яадаг ба гэхээр ихний argument авна. Жишээлбэл одоо юу яах вэ гэхээр одоо Оо жижиг хаалтанд өчтдөг шиг санаад. За value ч юм уу, value ч юм уу, тийм үү? Value. За энэ утгыг авъя. Энэ утгаар одоо яах вэ? Эхний array-ийн эхний одоо бичлэгээс мөрөөс эхлүүлээд сүүлийн мөр хүртэл явнаа гэсэн. Өөрөөр хэлбэл одоо энэ товчлуурыг дарахлаар энэ функц ажиллаад юу явцсан байгаа шүү дээ. Бүх юм одоо энэ names гэдэг энэ хувьсгчд орсон array-д орсон байгаа шүү дээ. За тэгээд одоо энийг яах вэ гэхээр одоо бид яах вэ гэхээр за ингээд одоо энд бас array функц гардаг юм шиг. За тэгээд одоо энэ функц юм бичнэ дээ. За энэ дээр л өстой нөгөө хаалт алдахгүй байх шүү дээ. Хамаагүй одоо ингэ чи энэ дотор нь шүү дээ ингэ. Ерөөсө за энд урдд нь мэдээж return байна. А нөгөө Java-гийнх ч бас return байдаг штэ. За return гэчээд за энэ дотор зүгээр одоо энгийн юу гаргачих. LI. Боёо нөгөө UL-ийн LI. Дангаараа авчихна хаа. Тэ. Ингээд туршилтийж штэ. Тэ ахгүй бол нөгөө дээдлэр нь гаргах чинь зарлаад өгнө штэ. UL ч юм уу, OL ч юм уу. Тэ мэ. За ингээд авчдаг шиг санаад байна. За тэгээд яах вэ гэхээр яах вэ гэхээр юугаа тавина бас хувьсгч нь бол бас реактив бол дандаа одоо реактив хувьсгч бол дандаа юу таах вэ гэхээр value гэж чи одоо нөгөө төч юу таа шүү дээ
энэ том хаалтанд бичигдэн шүү. Тэг, функц том хаалтанд ингээд бичигдэж байгаа энийг ойлгомжтой харагдахын тулд яах вэ гэхээр бүр ингээд бичижээ. Яах спейс өгөөд тэг. Show names гэдэг ажилла. За энэ дээр яах вэ гэхээр value. За тэгээд одоо яах вэ гэхээр энэ нөгөө value гараа яаж яваа? Names гэдэг рүү одоо гүн. Эхнээс нь ахуулаад дуустал map штэ энэ чинь for давталт loop тийм ээ. За ингээд value-гийн одоо юу гэн гарахыг. Аа томор name гэсэн байгаа. А бас юу гарах чи? Hotlet value-гийн code. Одоо нөгөө өгдлийн сангаас юм татцсан байгаа шүү дээ. Тэгээ тэрнийхээ одоо яах вэ гэхээр код бас энэ шин томор байгаа. За ингээд болно хаа. За энэ дээр чинь яагаад болгоод өгөө. Өө хөөрхи. Юу шүү дээ энэ чи энэ хоёр чинь хоёлаа юу таа шүү дээ чи. Ийм хаалтанд байлгүй яах вэ? Тэг одоо өөрөөр хэлбэл reacting ховсгч одоо гаргаж байгаа утга тэр бол дандаа яах нь хаалтан байна гэсэн утгаараа. За ally гэдэг энэ чинь ally чинь а энэ илүү болчих тийм ээ энэ төгсөөд зүйтэй. За одоо зүг баха. За ингээд default. За өөрөөр хэлбэл одоо яг on click-тэй энэ батантай нэг дэвд ажиллаж байгаа учраас одоо яаж байгаа вэ гэхээр энийг аа. За тэгэхээр одоо юу гэсэн үг? Батан дээр click буюу одоо төвшөлт хийхэд яг show names гэдэг ажил энэ функц. Энэ функц бол зөвхөн энийг л дүүргэх. Names гэдэг одоо array дүүргэх. За тэгтэл яг вэ гэхээр учиртай. За гэтэл show names-ийг ажилуулад яаж гэнэ энд ажиллаад одоо set names гэдэг энэ функцээрээ яг names-ээ л дүүргэж байгаа гараад ирсэн сервер рүү хандаад. За тэгээд таны хараадах юм таагайг баха юу ч гэсэн одоо би нөгөө цаг мөнгөө яваад өгөөд baina тийм учраас за энэ сервер ажиллуул. За энэ дээр бас нэг хэлэх юм бай. Дахиад энэ сервер ажиллуулж байхад энийг зогсоож болохгүй шүү дээ. Тийм учраас дахиад terminal яаж хэдэн terminal ч ажиллуулж болно шүү дээ. Өөрөөр хэлбэл яагаад вэ гэхээр хэрвээ энэ одоо энэ дээр ажиллаж исэн сервер дээр энэ дээр юм бичих арга байхгүй шүү дээ. Авахгүй тийм үү. Тийм учраас яг уу гэхээр шинээр terminal нэхгүй л болохгүй. За ингэ одоо тэгвэл. За ингэ CD client client. За энэ np start гэж ажиллаулаа гэсэн шүү дээ. За ингээд ажиллуулчих. За энэ жах удна. За энийг би код жах дахиад нэг тайлбарлахгүй бол жаахан тийм нэг юм замбрааг олчууда гэж санаа зовч. Ирүү зүгээр л яах нь энэ дотор байгаа shell гэдэг нөгөө юугаар аваад өгдлөө MySQL өгдлийн сангаас аваад яач шин үү? Яг л нөгөө эн чинь нөгөө юм функц тоо. JavaScript-ийн функц шүү дээ. Тэ? JavaScript-ийн функц яга fetch гэдгээр ер нь бүх юм fetch гэдгээр ашиглан JavaScript-тэй л юм байвал. За ингээд их удаж удаж нэг юм ажиллаа. За энэ мань юу болох нь? Оо энэ чи яах вэ? За ихний удаа. За select students гэж гарч ирж байна. Нөгөө бидний батна. За дарангуут л одоо нэрс кодууд нь А зүйтэй. За нөгөө bold, John, Pete, Amy, Hannah гэд одоо энэ хит чи гараад ирчихсэн тийм ээ. За ингээд энэ уг нь нэг юм алгах штеп листиг URL enter гэж өгч байгаа гарах штеп шүү. Тэгээ яах вэ? Ингээд дангаараа ингээд ажиллаж тгийм.
Тийм учраас AI-г шууд HTML-с ашиглаад гаргачих. Болд нь нэг код нь хоёр, болд нь нэг код то жан хоёр код то ингэдэг. За энэ энэ бол одоо ингэж JavaScript React-ийн одоо ихний юм. Ингэ ажиллаж байна тийм ээ. За ингэдэг. За тэгээд энэ нэг юм одоо энэ дээр өөр өөрчлөлт тэгвэл одоо их хайтахан шууд ажиллаа дундаг тийм ээ. За энэ дээр одоо юу гэдэг чинь тийм үү энийг одоо React энийг авчиж зөвхөн нэр гаргадаг болгоё гээл ингээ save бичвэл нөгөө төгч автоматар энэ дээр ажиллах шүү. Оо ингээд нөгөө энийг л одоо энэ нөгөө браузер дотор юм хаагаагүй одоо npm-ээр ажиллаж байгаа учраас яах нь өөрчлөлт хийхэд яах нь автоматар энэ програмаар өөрчлөлт. Одоо бол зөвхөн нэрээ гаргад болчих юм байна. Тийм ээ. Одоо дахиад буцаая. За ингээд одоо save хийгдэн гут яах вэ? Энд compile болоод яах вэ? Код тангарахад. За гэх мэт. За нэг код тайлбарлая. Жаахан нөгөө энэ судалгаа хийгээ энүүгээр давхиж хагаад одоо бид чинь нэг сайн тайлбарлаагүй болов уу гэж. За нэг хоёр терминал ашиглаж. Хэдэн ч терминал ашиглаж болно шүү дээ. Нэгэн дээр бид яасан бэ гэхээр яг уу. Серверээ ажилуулсан энэ дээр нь тийм ээ. Энд ажиллаж байгаа шүү дээ. Node index гэдэг. За хоёр дахь нь яасан бэ гэхээр би одоо ингэ санаад байна. Энэ node index гэдэг үсэг санаад байна. npm blue start ашигладаг. Адилхан. Ерөөс энэ чинь нөгөө серверийг бидний серверийн юм байгаа юм чи хаач адилхан шүү дээ. Тэгж одоо тэрийг юу яахгүй гээд цаг алдахгүй гээд явуулчлаа. За хоёр хэрвээ ажиллахгүй юм шүү. За бач ямар json үлээ нэг энэ json од байгаа. Энэ json од. Энд байгаа. За хэрвээ ажиллахгүй бол энэ дотор нэг json package json энэ дотор засвар хийчихдэг шүү. Энэ амарх уу? Энэ юугаар уншаал тий. Нөгөө интернетээ сайн шүү дээ тийм үү? За ингээд. За. Миний санаж байгаа. Санахгүй болохоор нөгөө node index-ээр ажиллаулчихлаа. Энэ болно. Нэгэн л сервер ажиллаж байгаа юм чинь тийм ээ тэр аль командаар ажиллуулсан хамаагүй. За хоёр дахь нь яасан бэ гэхээр бид нар яах вэ? Use start. За энэ бол ингэсэн үг зүгээр warning буюу анхааруулга юм. Set code гэдгийг зарлцсан боловч тийм ээ. Assigned гэдэг ихний утга өгсөн боловч ашиглаагүй шүү гэж одоо програм шүү тийм үү? Илүү дотоо юм хийх вэ гэж одоо яаж. За ингээд одоо энийг хамаагүй. За энийг нэг тайлбарлаад тах та. За ингээд код энэ бол тайлбарлах юм баг. Яг хэвээрээ. За ингээд дараагийн хичээл дээр одоо бид өшөө юмнууд үтнэ. Өшөө юмнууд биш үү? За тэгэл одоо нэг on changement ашиглая гэж бодоод. Энэ чи on click гэдэг ингээд тийм үү? On гэдгийг жижигээр үчээд click-ийн том орвч. On жишээлбэл одоо нэг on change гэдэг үзэгдэл байдаг ш тэрийг on-ын жижигээр үчээд change гэдгийг том орвч. За ийм нэг дугаарт ер нь ингээд ийм тэмээ хэлбрээр үчнэ гэж ярьдаг тийм ээ. Тийм. Тий. За нэг дугаарт хоёр дугаарт утга өгтөө одоо бид чинь нөгөө return date гэж нөгөө Vue.js гэдэг байсан бол тэгхгүй байх нь шүү дээ. Шууд ингээд л зарлчих нь. Энэ утгыг эхний утга нь ийм утга өгөөд use state гэж өчөөд ийм функцээр өөрчлөнө. Яагаад ингээд функц байгаа юм бэ гэхэл энэ дотор чинь дандаа функц ажиллах шүү. Энэ дотор чинь яг return гэд бидний HTML байх шүү. HTML Java энэ чинь Java-гийн код шүү. Mapping тийм ээ. За ингээд тийм Java-гийн элементүүдийг ашиглаад ингээд гаргачихсан шүү. Энэ хоёр нэг дивд болохоор энэ дүүргэсэн. Тэгвэл ерөөсөө энэ функц ажиллаад юмыг дүүргэвэл тийм
Энд байгаа утгууд бол автоматар яах нь өөрчлөгдөн. Синхронайз гэж ярьдаг тийм үү? Одоо өөрөөр хэлбэл яах вэ гэхээр автоматар өөрчлөгдөж юм чинь яах вэ? Энэ утгууд нь өөрчлөгддөг. Энэ батны энэ гадаа яшин ч ажиллана байх. За энийг нэг. За хөрх нэггүй юу? Шэрүүрээ зогсооч. Зогсоогүй байх уу? Аа байж. Одоо ингээ. Ингээ тавшаад. Тэгэл тат. Аа ингээ одоо энэ батна. Тэ. За ингэж байгаа л одоо нэг шүү дээ. За нөгөө сервер хүн ийм оо нэг гаргацсан учраас ингээд асуудаг юм байл шүү. Айн тийм уу стат. За энэ нэг жоох удаа тэгдэг юм бол тийм учраас эхний удаа тэгээ нөгөө гарахгүйгээр браузерс гарахгүйгээр яхаад хийгээд ахаар зүгээр автоматар нөгөө ажиллаад байдаг юм байл. Энэ жоох удаа. За энийг ярьж ий тийм үү. Өөрөөр хэлбэл одоо энэ хувьсгчд юм өх энэ хувьсгчд юм өхөл set code гэдэг функц ажилла. Энэ хувьсгчд юм өхөл энэ эхнийх нь хувьсгч тийм үү. Хоёр дахь нь array тийм үү. Одоо massive. За ингээд юм өхөл set names гэдгийг ажиллуулна. Да гэтэл бид яасан бэ гэхээр нөө ингээд энд нөгөө автоматар засагд болохоор ингээд утдаг юм байлгүй да уг нь тэгдэггүй шиг санагдаад байна. За яг тэр ч хамаагүй. Эхлээвэл бид зорлох доорно. Аавал тэгэл хурдан болно. За ингээд select student. За ингээд гараад ирж байна тийм ээ. Энэ нь хамаагүй шүү дээ. Заавал одоо нэг дэв дотор байх маяг юм тийм юм байхгүйгээр яг энэ функц ажиллаад энэ жишээл result гэж шинэ юм татж ирээл одоо энэ set names функц ашиглаж чин бол энд автоматар names гэдгээр names дотор орно. Тийм учраас яг үг гэхээр эн чин буцааж байгаа утга буюу одоо бидний одоо HTML, JavaScript-ийн дотор яг нь автомат яг энэ одоо names гэдгийг өөрчлөгдсөн учраас яг нь энэ value-ыг өөрчлөгдөд автоматар бичиж байгаа юм. Өөрөөр хэлбэл яг нь synchronize явагдаад одоо ингэж яг л нөгөө юу шиг шүү дээ одоо юу ч юм шиг санаатай. За ингэж. За энэ хоёрыг тайлбарлацгаа. За энийг яахлаар энэ ийм функцээр яах вэ? Энэ names гэдэг рүү хийн. Одоо код ашиглахыг бол одоо яах нь вэ? Код гэдгийг яах вэ? Result code гэж бичиж шүү дээ одоо. Тий. За тэрийг дараагийн хичээл дээр хийя. За тэгэл одоо за on click бол ярьчихсан тийм үү? За ингэж 3 дахь хэсэг нь он жижигээр үчигдэнэ. Даа нэг юм өрхөө. За ингээд React-ийн гол одоо загвар ойлгогдсон байна. Ерөөсөө заавал ингэж function нэг. За энэ дотор чинь яадаг вэ гэхээр чинь index.js дотор энэ биш баха. Энэ биш. А энэ чинь яг хөө гэхээр нөгөө app гэдэг рүү өгнө. Одоо тийм үү? Энэ дээр нөгөө React юм React root гэдэг нэрээр аваад тэрийг л одоо яаж чинь юм app гэдэг дээр гаргачаа. За тэгтэл одоо энэ public дотор байгаа index.html маань яах нь app гэдгийг int root гэдгийг гаргачиж байгаа. Ийм л ингээл одоо html website-ийн хэлбэртэй болчихж байгаа. Тэ мэ? За нэг юмэрхүү ирэв шүү. За энийг ойлгосон байх тэгээ асуулт явуулна байх. За тэгээд дараагийн хичээл хүртэл баяртай.